Барамдрыг үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэн өргөдөг нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгийн машин дугаар эхэлж байна. Өнөөдөр хүнсний аюулгүй байдал, тэр дундаа хүнсний ногооны аюулгүй байдал сэдвээр ярилцахаар студиуд очтой урьж ирүүллээ. Та бүхэнд орой өнөргий. Бид нар хүнсний аюулгүй байдал гэж ер нь байнга ярьдаг. Ер нь амны уншлыг болсон сэдв. Тэр дундаа энэ хүнсний ногооны аюулгүй байдал гэдэг дээр бол бас нэлээд ярьдаг. Одоо ингээд намрын ургац сургаалт маань дуусчлаа. Тэгээд хадгалал, тээвэрлэлт гэдэг асуудлууд ярьж эхлэх баг. Ирэх жилийн өдийг хүртэл бид нэр аюулгүй хүнсний ногоо хэрэгжилж чадах уу гэж. Тэгэхээр мэргэжлийн хэлтийн ерхий газраас бол нэг сарын аян зохион байгуулсан байна. Энэ аянаар одоо юу гэдэг нь хүнсний аюулгүй байдалтай холбоотой зөрчил дутагдлууд ер нь хэр зэрэг яаж илэрв. Одоогийн байдлаар одоо юу гэдэг бид нар чинь дотооддоо тарьж ургуулсан хүнсний ногоо нарийн ногооноос бусдыг нь идэж байгаа, жимсгнээс бусдыг нь идэж байгаа шиг байна. Тэгээ энэ чинь тодорхой хугацаанд дараа хуучраад нөгөө урд хөршөөс ногоо орж ирдэг барьдаг гэх асуудлууд яригдах байх. Гэхдээ та бүхний хийж байгаа энэ нэг сарын аянаар ямар үр дүн гарч ирж байна? Тэгэхээр манай улсын хувьд бол ерөнхийдөө газар тариалангийн одоо үйлдвэрлэл явагдсан. Одоо энэ өнгөрсөн 45 хоногийн хугацаанд бол яг ургацаа хураагаад одоо 90 гаруй хувьтай явж байна. За энэ жилийн хувьд бол нийтдээ нэг төмөс нэг 160 мянга орчим тонн, хүнсний ногоо бол нэг 93 мянган тонн орчим одоо хурааж өмнөх жилийнхээс бол үйлдвэрлэл бол хангамжийн хувьд бол нэлээд сайжирч байгаа. За мэргэжлийн хяналтын байгууллагаас бол яг энэ аймаг орон нутагт бол одоо дээд шинжилгээнүүдийг бол байнга авч явж байна. Саяхан ингээ болоод өнгөрсөн намрын ногоо өдрүүдгээд томоохон арга хэмжээ болдог. За энд бол үндсэндээ газар тариалангийн бүс нутгийн 40 гаруй сум суурин газараас одоо ногоочд ирсэн. За эндээс бол бид нэг төслийнхэнтэйгээ хамтраад 305 дээжинд бол энэ пестицидийн үлдэгдлийн шинжилгээг бол хийж үзсэн. За эндээс үзэхэд бол нэг 25 орчим дээж буюу 2-3% нь пестицидийн үлдэгдэл илэрсэн. Тэр нь юу гэсэн үг? Тэр нь бол илэрсэн мөртлөө стандартынхаа төвшөндөө байгаа. Таны хэлээд байгаа чи яг юуг нь үзэж байна гэсэн үг? Тэр тухайн ургамал хамгааллын одоо тэр бодисны хэрэглээх бордоо гэсэн үг, химийн бордоо гэсэн үг. Пестицид, химийн бордоо, пестицидийн үлдэгдэл. Тэгэхээр энэ дээр бол харьцангуй бага илэрсэн. Тэгсэн мөртлөө тэр нь бол стандарт хэмжээндээ бол гарч байгаа. За бид мэргэжлийн хяналтын байгууллага бол өнгөрсөн жил 17 онд бол нийтдээ 2400 гаруй дээжинд бол бас пестицидийн үлдэгдлийн шинжилгээг бол хийсэн. За эндээс үзэхэд бол ерөнхийдөө нэг 2 юм уу 3% нь бол илрээд байгаа. За ер нь бол манай улсын хувьд бол пестицидийн хэрэглээний хувьд бол харьцангуй бага хэрэглээтэй органик хөдөө аж ахуйн орныхоо тоонд бол орж байгаа. Жилдээ нэг 10 гаруй компаниуд нэг 1500 орчим тонн одоо ургамал хамгааллын зориулттай пестицидийг бол импортоор оруулж ирж байна. За энийг бол хүнс хөдөө аж ахуйн яамнаас бол тусгай зөвшөөрлөлтөөр мэргэжлийн хяналтын хяналтанд орвол орон нутгийн хэрэглээнд бол хэрэгжилж байна. Тэгэхээр манай улсын хувьд бол нийтээр 330 гаруй сум байгаа. Үүнээс нэг 40 орчим сумд нь бол яг энэ газар тариалангийн үйлдвэрлэл явагдаж байгаа. Нэг 140-оос 150 орчим сум бол одоо яг энэ газар тариалангийн үйлдвэрлэлийн явагдаж байна гэсэн юм судалгаа байгаа. Тэгэхээр энэ дээр ингээ аваа үзэхэд бол яг ихэнх сумууд бол аймаг орон нутгийнхаа төвшөнд бол өрхийн үйлдвэрлэлүүд бол их явж байгаа. За харин Төв аймаг, Хинти, Сэлэнг, Дархан уул гээд энэ том аймагуд бол одоо энэ томоохон суурин газруудын төмөс хүнсний ногоог бол их хэмжээгээр нийлүүлж байгаа энэ гол аймагуд л та. Тэгээ одоо юу гэдэг органик гэхээр чинь за хөрс органик гэж бодож байна. Дээр нь одоо юу гэдэг за үр. Тэгээд бордоо. Тийм биз? Ингээд одоо тарьж байгаа арга барил чинь одоо бас ингээ хэрвээ гараараа ч юм уу ингээ ухаад ингэж техник дог ингэж ярих юм бол тэгжээж органик болно гэж бичсэн ярьсан хүмүүс байдаг юм бэл. Тэгэхээр манайх одоо юу гэдэг таны саяны хэлдгээр яг 100% органик төмөс хүнсний ногоо за тэгээд бусад одоо жимсгэнд бид нар юу хэрэгжилж чадж байгаа юу гэдэг та бүхэн өөрсдөө байр суурийг илэрхийлж. Энийг яг 100% бид нар органикийг хэрэгжилж яана гэж хэлэхэд маш хэцүү. Үнэхээр органик бүтээгдэхүүн байна гэдгийг батлах, нотлох хэрэгтэй болж байгаа гэсэн үг. За Монгол улсад органик хүнсний тухай хууль, органик бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн тухай одоо ингээд журмууд дагалдаад одоо гарсан байгаа тийм ээ. 2016 онд энэ хууль гарсан. За тэгэхээр Монгол улсад за би үнэхээр органик үйлдвэрлэгч байна гэдгийг
нотлох одоо өөр хэлэх юм дээр сертификатыг олгох хүндлэгийн байгууллага нь одоохондоо байгуулагдаагүй байгаа. Хэрвээ энэ байгуулагч юм бол тариаланчгүй өөрийнхөө хүсэлтээр би органик тариалан эрхлэе гэх юм тэр хүсэлтээ гаргаад эхнээс нь тэрийгээ одоо тэр журмынхын дагуу хэрэгжүүлээд явах юм бол бид нар яг тэр баталгаажсан органик бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой. Тэгээд 100% органикаас урьдчилаад байдаг шүү дээ. Харин тийм. Тэгэхээр олон улсын байгууллагууд бол энийг одоо жишээлбэл Хойд Америкт бол өөрийн гэсэн юм байгууллага байна. Одоо тэнд энэ бүтээгдэхүүн үнэхээр органик аргаар үйлдвэрлэгдсэн гэдгийг баталгаажуулчихсан бүтээгдэхүүн яг тийм шошиг одоо ярилгатайгаар зах зээлд борлуулагддаг. Хөгжсөн орнуудыг ихэд органик үйлдвэрлэл бол 10-аас 20% л байдаг. Органик төмс хүнсний ногооны үйлдвэрлэл. Манай хувьд бол эхлээд төмс хүнсний ногоогоор дотоодынхаа хэрэгцээг 100% хангах. За дараагийн шатанд болохоор хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлж аюулгүй хүнсээр хангах. Энэний зэрэгцээгээр мэдээж хэрэглэгчид өнөөдөр эрүүл органик бүтээгдэхүүнийг зах зээлд хүсэж байгаа. Энэ хэмжээнд нь тэгтээ хяналтан доор баталгаатайгаар одоо бүртгэлтэйгээр энэ органик үйлдвэрлэлийг явуулж тодорхой нэг хэсгийн хэрэгцээг хангах хэмжээнд хийнэ гэсэн үг. Тэр яг органик үйлдвэрлэлийн нэг хэсэг нь юм байна шүү дээ. Ургамал хамгаалах технологитой холбоотой, агр технологитой холбоотой тийм ээ. Жишээлх юм бол одоо би органик аргаар байцаа ургуулъя гэх юм бол магадгүй би энийг одоо органик бүтээгдэхүүн, органик тариалангийн үйлдвэрлэлд одоо шилжихэд тодорхой хугацаа хэрэгтэй гэж үздэг. Нэг настай таримлын хувьд бол өөр, за олон настай таримлуудын хувьд бол өөр. Жишээлбэл би одоо энэ жил уламжлалт аргаар байцаа ургуулж байсан бол би 2 жилийн дараагаас эхлээд би органик шилжих боломжтой. Энэ өөр хэлбэл энд бэлтгэх хэрэгтэй гэсэн. Хөрснийхөө хувьд, хэрэгжилж байгаа усныхаа хувьд, үйлдвэрлэлийнхаа хувьд, хэрэгжилж байгаа технологиудынхаа хувьд гэсэн. Жишээлх юм бол одоо ургамал хамгаалалт, би өөрөө ургамал хамгаалалын мэргэжлийн хүний хувьд Монгол улсад яг органик үйлдвэрлэл эрхлэх боломжтой. Одоо хүнсний ногооны талбайд илэрч байгаа одоо хөнөөлтэй шавжуудынхаа хувьд ч гэх юм уу гарч байгаа ургамлын өвчнийхөө хувьд харьцангуй халуун дулаан оронтой харьцуулахад бол маш бага. Тийм учраас түрүү манай энэ яамны мэргэжилтээр ярьж байсан мэргэжлийн ялалтын мэргэжилтэн одоо импортоор орж ирж байгаа тэр химийн гаралтай химийн синтетик пестицидүүдийн хэрэглээч бага. Одоо миний мэдж байгаагаар бол Монгол оронд одоо импортоор орж ирж байгаа ерөнхийдөө химийн пестицидүүдийг одоо төрөлжүүлээд хэрэглэгээр нь авч үзэх юм бол гербицид хамгийн их нээзэлдэг тийм баг тийм ээ. За гербицид таана хэрэглэж байна вэ гэхээр өвөр тарианы үйлдвэрлэлд буудан дээр зарим нэг үнс үүртэй таримлуудаар хэрэглэгддэг. За хүнсний ногооны талбайд баг хэрэглэгдэггүй. Энэ юу вэ гэхээр манайхаар зэрлэг гэж ярьж байгаа шүү дээ. Ингээ хэлгээр бол хог ургамалтай тэмцэгт хэрэглэдэг химийн бэлтгэл. За тэгэхээр органик тариалангийн асуудал ярих юм бол ерөөсөө энэ химийн синтетик пестицидийн хэрэглээний тухай огч ярихгүй. Хэрэглэхгүй гэсэн. За энийг орлсон нөгөө байгалийн гаралтай одоо бичил битний гаралтай ч юм уу эсвэл одоо нэг шавж нөгөөгөөрөө иддэг ч юм уу ийм технологиудыг дүлхүү хэрэглээд тэр одоо органик үйлдвэрлэлийг явуулж болно. Монгол болохгүй ш болно. За хүн энэ бол тэр тариаланч хүний өөрийнх нь сонголт тийм ээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас та. За энэ органик тариалангийн хамгийн гол нь органик гэдгийг баталгаажуулах тэр логог бол одоо хөдөө аж ахуй яам батлаад гаргацсан байгаа. Тэгээд оюуны өмчийн газраар бол энэ оюуны өмчийн эрхийг нь бас баталгаажуулсан. Одоо тэр логог авах тариалан эрхэлж байгаа хүн тэр саяны баталгаажуулалтын байгууллагатайгаа гэрээ байгуулад анханасаа би бол одоо ерөөсөн химийн пестицид хэрэглэхгүй нэгдүгээр хоёрдугаар хөрс ус одоо бүх юмныхаа шинжилгээг өгсөний үндсэн дээр за тэгээ шилжилтийн үед орж иж одоо тэр органик үйлдвэрлэл эрхэлж иж эндээс гарсан бүтээгдэхүүнийг баталгаажуулалтын байгууллага нь органик гэдгийг нь баталсны дараа хөдөө аж ахуйн яамнаас тэр лого ашиглах эрхийг нь өгч байгаа. Хуулийнхаа дагуу бол нэг ийм баталгаажуулалтын байгууллагын асуудал яригдана. Хоёр дэх юм бол тариаланчид үйлдвэрлэгчид одоо хэрэглэгчид нийлээд хамтын оролцооны баталгаажуулах хамтаараа оролцсон баталгаажуулах замаар тэр баталгаажуулалтыг бас хийж болно. Энэ тохиолдолд бол өөрөө өөрсдөө хяналт тавиа явчихна гэсэн үг. Үйлдвэрлэгчид, ногоочид, боловсруулах үйлдвэрийнхэн одоо супермаркет, бөөний зах дэлгүүрүүд нийлээд хэрэглэгчид ингээд баг бүрдүүлээд энэ бас тусгай журам дүрмтэй. Энэ дүрм журмынхаа хүрээнд бие биендээ хяналт тавиад тэр одоо тариаланчаас гарсан ногоог бол органик оролцооны аргаар баталгаажуулсан органик хүнс гээд энэ оролцооны аргаар баталгаажуулахад бол бас лого нь өөр. За ингэсний дараа бол энэ яг органик гэдэг одоо хүнс органик хүнс маа гэж хүлээн зөвшөөрөгдөнө. Өнөөдрийн байдлаар одоо Монголд бол яг органик үйлдвэрлэл эрхэлж байгаа гэж бүтээгдэхүүн байгаа гэж хэлэхэд бол хэцүү. Яагаад гэхээр баталгаажуулалт байхгүй байна.
Хоёр гэх юм бол яг өнөөдөр одоо тэр шашхны асуудал манайхан ч одоо шашхан дээр Монгол тариалсан органик цэвэр байгалийн бүтээгдэхүүн гэдэг юмнуудыг тавьчихдаг. Энэ мэрэгжлийн хяналт хөдөө аж ахуйн яам хамтраад энэ шашхны хяналтыг өнөөдөр хийгээ явж илээ. Органик гэсэн одоо шошго бол өнөөдрийн үед хүчин төгөлдөр бусаа гэсэн. Шошго байтугай зүгээр одоо ингээд намрын ногоо өдрүүд үргэлжилдэг. Тэр үед чи юм шошго байтугай зүгээр сайхан шуудаатай хүмүүс ингээд сайхан хасгаж байгаа зарж байгаа шүү дээ. Ер нь бол шошго. Тэгээ одоо яаж мэдэж авах уу гэхээр одоо миний хувьд хэцүү байна. Одоо сая ингээд Нийгмийн Үндэсний байгууллага хүнсний аж ахуйн газраас Монгол улсын хүнсний аюулгүй байдалд анхаарал хандуулад цаашдаа органик хүнс бэлтгэх үйлдвэрлэхэд ингээд төсөл хөтөлбөр хэрэгжүүл явж байна л да. Хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны газар тариалангийн бодлого хэрэгжих суулгах газраас ард иргэдээ эрүүл хүнсээр хангахын тулд 2 шаттай арга хэмжээг хэрэгжүүлнэ гэж ажиллаж байгаа. Тэр органик хүнс рүү бид тэмүүлж байгаа. Гэхдээ өмнө нь газар тариалангийн зохистой дадал гэдгийг ногоочин бүр үйлдвэрлэгч бүр нэвтрүүлэх ёстой. Хүнсний аюулгүй байдлын тухай хууль, хүнсний тухай хуулинд зааснараа хүнс үйлдвэрлэж байгаа бүх үе шатанд зохистой дадлыг нэвтрүүлнэ гэдэг ингээд үүрэг болгоцсон. Энэний нэг хүнсний нэг бүтээгдэхүүн бол хүнсний ногоо. Тэгэхээр хүнсний ногооны үйлдвэрлэлийн үйлдвэрлэж гарах бүх үе шат гэхээр зэрэгэл түрүүн та төвшүүлж яасан хөрсний тухай, үрийн тухай, хөрс боловсруулах технологийн тухай, машин тоног төхөөрөмжийн тухай, тээвэрлэлтийн тухай, хадгалалтын тухай энэ бүх үе шатанд тэр зохистой дадлыг нэвтрүүлж сая зохистой дадал нэвтрүүлсэн гарал үүсэл нь тодорхой. Нөгөө технологийн шаардлагыг хангасан таны нөгөө хайгаад болдохгүй байгаа тэр шошго яарлах нь тодорхой. Ийм болсон гэж бүрэн үйл ажиллагааг зохистой дадал нэвтрүүллээ гэж үзнэ. Тэгэхээр энэ зохистой дадал нэвтрүүлсний дараагаар бид одоо сая органик хүнсний тухай асуудал одоо ярихад бол нэлээд зоримог болох ёстой. Гэхдээ бид органик хүнсний ойлголтыг одооноос өгөхгүй бол энийг бэлтгэжгээд дараа нь тийшээ орно гэж хугацаа хүлээх шаардлагагүй хоёр асуудал хоёулаа зэрэг явж байгаа. Гэхдээ эхний ээлж ажил бол газар тариалангийн үйлдвэрлэлд зохистой дадлыг нэвтрүүлэх үүний тулд ажил эхэлсэн байгаа. Тэр ургамлыг хэр зэрэг хэрэгжүүлж байна зохистой дадлаа. Зохистой дадлын ажлууд нэлээд сургалтууд явагдаж байна. Энэний үе шатанд нөгөө бүх төрлийн тармил ургамлын гарал үүслийн гэрчлэгээ олгох ажлыг мэргэжлийн хяналтын ерөнхий газартайгаа хамтраад загварыг нь баталчихсан. Одоо яг үйлдвэрлэлд нэвтрээд хүнсний ногоо, төмс хүнсний ногоо бүх жимсгэнд гарал үүслийн гэрчлэгээжүүдэд хийгдээд явж байна. Ногоочин болгон өөр ингэсэн кодороо баталгаажуулсан тамга тэмдэгтэй тэр тамга тэмдэгэ гарал үүслийн гэрчлэгээндээ одоо баталгаажуул тавиад одоо энэ жилээс ингээд нэвтрүүлээд ороод ажиллаж байна. Үүний зэрэгцээ тэр газар тариалангийн зохистой дадал дээр одоо ямар үрээр хаанаас гарал үүсэн тодорхой ямар сортын үр юм. Одоо нөгөө төлөв байдал нь ямар хөрсөнд юм. Шүтлэг хүчлэг нь ямар юм. Тэгэхээр ямар услага хэрэгэлсэн, ямар одоо химийн бодис бордоо хэрэгэлсэн, ямар техникээр тарж ургуулж одоо тээвэрлсэн, ямар зойронд хадгалсан гэдгийг бүгд тодорхой тийм агуулсан бичиг баримтууд газар тариалангийн зохистой дадал бол энэ бүгдийг бэлтгэлийн үе шатнд нөгөөх зүрэн гарал үүслийн гэрчлэгийг олгохдоо нөгөө талбайн түүхийн хөтлөлт гэж энэ түүхийн хөтлөлтөн дээр ингээд үндэслэр гарал үүслийн гэрчлэгээ тэгээ энэ бүх үе шатнд ариун болтгоолчлаа. Бид нар одоо дотоодоо тариалсан хүнсний ногооны тухай ярьж байна. Удахгүй бид нар бас бидний яриа импорт руу чиглэх байх. Гэхдээ би хэрэглэгчийнхээ зүгээс одоо тариаланчаас худалдаалж байгаа худалдагчаас юу шаардах хэрэгтэй юм бэ? Одоо ингээд нэг очоод энэ одоо барс дээр ч юм уу энэ номрын ногоо өдрөд болж байгаа газар очоод нэг тариаланчаас таны одоо ногоо чинь яг Монгол уу? Гарал үүсэл нь хаваа нахаар нэг юм цаас үзүүлэх юм аа. Тэрийг нэгхэж бас айгүй төвхтэй. Нэг тийм бид нар соёл бас суралцаагүй. Тэгээ өнгөгцнийг юм цаас үзүүлэх. Хаанаас хинээс авсан. Тэгээ нөгөөдг нь ингээд шалгаад байх их төвхтэй. Гэт нөгөө хүн ч уурлаад нөгөөдгөө аваа явчихна. Тэгээ ямар ч ногоо хийгээд өгчих юм мэдэхгүй ингээд ихэлцэл үүсчихгүй байгаа байхгүй. Тэг яг юу бид нар шаардах хэрэгтэй вэ? Хэрэглэгчд маань. Энэ дээр бол яг харга байхгүй манай хэрэглэгчдийн соёл. Эхний ээлжинд энэ чанарын баталгааг хангах, энэ технологийн үйл ажиллагааг өндөр түвшинд хүргэхэд хамгийн найдвартай хяналт тавигч нь манай хэрэглэгчд. Хэрэглэгчд маань өөрөөсөө бас энэ шаардах соёлд өөрийнхөө нэг эрүүл хүнсийг хэрэглэх ийм эрхээ эдэлж шаардлага тавих хэрэгтэй. Өнөөдөр бол яг хүмүүсүүд янз бүрээр ногоочд маань, худалдаачд маань авч явж байгаа бах гарал үүслийн гэрчлэгийг өнгөцсөн янз бүр байж байгаа. Гэхдээ таны өмнө хэн гэдэг ногоочин аль аймаг сумын, аль багийн ямар талбайд яаж тарьсан гэсэн кодоо бүрэн агуулсан
гарал үүсэл нь тодорхой тийм гэрчлэгийг харуулж байгаа. Тэрнээс та бол одоо шууд уншихад Төв аймгийн Борнуур сумын тийм багийн тэр гэдэг хүн төмс тариалаад орж ирж байгаа маань тодорхой болно. Түүнээс биш төмс болгон жаргалан төмс болгон нөгөө Борнуур болоод явдаг ч юм уу, Монгол болоод явдаг ч юм уу, тийм аюул одоо ард хоцорж байгаа шүү. Тэр байтугай бүр ингээд лангуун дээр нэг төмс тавьчаад тэгээд цаашаа хараад уутлаад өгтөө өөр төмс худлаа өчөж байгаа байхгүй юу? Худалдагч нар чинь. Тэгээд тэр чи одоо ингээд хоёр хил төмс авчаад бүгдийг ямар ч хэрэгжлэн харалтай биш. Тэр гарал үүслийн чинь бичгийг одоо таныг тэмдэгтэй болвол улаан өнгөтэй нь одоо тийм байна. Ногоон өнгөтэй нь тийм байна гэдэг чинь. Энийг хэрэглэгчд бүгдээрээ мэдчихв шаардлагагүй шүү. Хөөе таны одоо нөгөө ногоон өнгөтэй чи байхгүй шүү. Та яагаад улаан үзүүлээд байгаа юм бэ? Шаардлагатай газар тариалангийн зохистой дадлал өнтрүүлэхийн тулд гарал үүсэлт явж байна. Дараа нөгөөх талбайн түүхөө зөв хөтэлдэг болох хэрэгтэй. Одоо бол талбайн түүх байдгаа нэрээ зөв буруу бичиж байгаа хүмүүсүүд зөндөл байгаа шүү. Ногоочны маань боловсрол нуухан байхгүй. Тэгэхээр чинь түүнд нь тусалдаг нөгөө экстеншн байгууллагууд зөвлөхөд ажиллах ёстой. Сургагч нар ажиллах ёстой. Тэгээд тэр тодорхой ус үед гарал үүс тодорхой болно. Яарл эндээ түрүү манай нөөбийн төлөөлөгч маань органик бүтээгдэхүүний шошго тэмдгийн загвар гарсан. Яг үүнтэй адилхан газар тариалангийн зохистой дадлал нэвтрүүлсэн шошго тэмдэг баталгааж байна. Энэ бүгдийг баталгаажуулсан нөгөө хөндлөнгийн тэр мэрэгжлийн байгууллага баталгаажуулалтын байгууллага бий болох ёстой. Тэр баталгаажуулалтын байгууллагаас гараад энэ үнэхээр газар тариалангийн зохистой дадлыг нэвтрүүлсэн үйлдвэрлэгч мөнгө гэхэр зэрэг аль тухайр зэрэг ялах таних тэмдэгтэй үсгээр юм уу, өнгөөр юм уу тийм шошго гарч ирнэ. Тэгээд энэ бол найдвартай баталгаатай болж байгаа юм байна. Манай төрийн бус байгууллага бол Монгол ногоо төсөл гэж хэрэгжүүлж байгаа 16 оногс эхлээд. Тэгээ энэ төслийнхээ хүрээнд бид нар өнөөдөр энэ ногоочхон хүний технологио мөрөгдөж байгаа асуудлаа тусгаж бичих талбайн түүхэн дэвтэр гэдгийг загварыг гаргаж хэвлээд одоо нийтдээ 6000 гаруй ногоочонд энэ хүрчгээд байна. Тэгэхээр эхлээд бид нар ногоочтой сургаж байгаа. За та нар энэ төмс хүнсний ногоо ургуулахдаа ийм технологиор энэ газар тариалангийн зохистой дадлал гэж юу байдгийг энэний дагуу ингэж ургуулж таринаа гэд. Тэрний дараагийн ээлжинд ургацаа хурааж аваад зах зээлд гаргахад талбайн түүхийн дэвтэрээ авч очиод сумын агроном дээр очино. Сумын агрономд энэ талбайн түүхийн дэвтрийн хөтөлтийг үзээд нөгөө ургамал хамгааллын бодис эрдэс болдог зохистой хэрэгэлсэн байна уу үгүй юу гэдгийг шалгаад энэ жишээлхэд одоо ургамал хамгааллын бодисыг ихэд хураахаас өмнө 21-с 30 хоногийн өмнө хэрэглэж болохгүй гэсэн заалт хязгаарлалт байж байгаа. Гэтэл энэ хүн тэр хугацаанд хэрэгэлсэн бол чиний энэ бол зах зээл гарч болохгүй нэ гэх тийм ээ. Тэрнээс өмнө хэрэглэгдсэн байх ёстой гэдэг. Энийг шалгаж үзчихээд тэгээ гарал үүслийн бичгийг өгж байгаа. Гарал үүслийн бичгийг бид нэр одоо санхүүгийн баримтчиг 3% болгосон. Тэгээд сумын агроном тэрийгэ бичиж өгөөд хамаг дарж өгдөг болсон. Тэмдэг. Тэгэхээр энэ 3%-ийн нэг нь агрономд, нөгөөх нь ногоочонд, 3 дахь нь болохоор борлуулж байгаа хүнд очино. Тэгэхээр хэрэглэгч хүн юу харах вэ гэхээр энэ гарал үүслийн бичгийг харах ёстой. Ингээд энэ бол энэ бүтээгдэхүүнийг хэрв одоо ямар нэгэн одоо с ิจ гтэй одоо шинжилгээгээр тийм зүйл гарддаг юм бол буцаагаад энэ гарал үүслийн бичгээрээ хөөгөөд аль аймаг сумын хэн гэдэг тариалан чинийг тариалсан байна. Тариалахдаа ямар бодис хэрэгэлсэн энд одоо асуудал үүсгэсэн байна гэдэг асуудлыг хянаач халгах боломжтой. Одоо жишээлбэл юу гэдгийг төмсөн дээр би нэг тариаланч дээр очиход одоо бид нар төлөвлөгөө явж байгаа юм чи ургацсан далайг. Тэгэхээр нэг бараг 10-аад сортын төмс тарьсан хүн байна. Энэ одоо чипсний, энэ шүлтэй хоол ихэд ийм, энэ тим хоолны, ийм хоолны, энэ галлант сортны, энэ юу сортын юм. Нөө олон төмс. Улаан өнгөтэй төмсчл байх юм, шар өнгөтэй төмсж байгаа, цав цагаан төмсчл байх. Тэр хэрэглэгч бид нар тэрийг чинь ялгаж мэдэхгүй байна л та. Тэгээ авчаад хоол ихээр зарим нь болж өгдөг. Зарим нь өөрөө далга болчдөг. Тийм ээ. Тэгээ тэрийг ч одоо юу гэж ойлгох юм бэ? Одоо юу гэдэг тэр хүн маань одоо худалдаачд маань та ямар хоолыг гэж байгаа вэ гэж асууж агаад заралтай биш. Тэг ингээд сортоо мэдж тарьд юм уу? Одоо авахтаа бид нар тэрийг хэлж явах ёстой юу? Тэ. За одоо ингээд намар одоо төмс хүнсэн нөгөө зойронд орж байгаа. Намар гараад ирнэ. Ямар зойронд яаж хадгалсан юм? Үнэхээр яг юу гэдэг тэр нөгөө муудуулахгүй барихгүй юм хийцэн биш үстэй гэдэг чинь харлах сэтгэл төр шүү. Гэх мэтлийн хүнсний аюулгүй байдал энэ төмс хүнсний ногоон дээр ингээд зөндөө олон зүйл яригдах юм л да. Мэргэжлийн хяналт та бүхэн яг ямар хяналт тавьдаг юм бэ гэж. Одоо гарал үүслийн бичиг тэ вэ нүггүй юу гэдэг мэдээж үзэх бах тийм үү. Гэтэл одоо нөгөө нэг саяны ярьж байгаа хадгалалтын асуудал дээр нь тэгээ ингээд тээвэрлэлтийн асуудал нэг юм эсхийн дуучсан л ирдэм билээ шүү дээ ногооч чинь бол яг үнэнд. Тэгээд зориултын жижиг ногоочд бол тийм бүхэгтэй машин тэрийг бол байхгүй шүү дээ. Тэгэхээр манай орны хувьд бол жилдээ нэг удаагийн ургац авдаг. За тэгээд өвлөн их маш их эрс дэсуур амьсгалтай. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ төмс хүнсний ногоон дээр бол хорогдол их гарч байгаа.
бараг 30 гаруй хувь нь бол одоо хаягдлуулж үлддэг. Тэгэхээр ер нь бол энэ хадгалалт, тээвэрлэлт, энэ худалдаанд яах нөхцөлтэй бол одоо энэ их гэмтч мууддаг ийм асуудал байгаа. За ялангуяа энэ өвлийн улиралд, хаврын улиралд одоо энэ төмс хүнсний ногоо чи өөрөө их хадгалтын хугацаа их богино хугацаа шаарддаг. Үндсэндээ одоо гол нэрийн одоо бид нар өдөр тутам хэрэглэдэг энэ хүнсний ногоог бол нэг 3 сараас 6 сар хүртэл одоо технологийн горим мөрдүүлж 0 градусаас гас 2 градусын хооронд ийм юунд бол одоо үндсэндээ 6 сар дээдлэн 6 сар хүртэл хадгалах юм болцоотой байдаг. Тэгтэл өнөөдрийн манай Монгол улсад байгаа одоо энэ 3 төрлийн агуулга байгаа. Уламжилт нөө зойр байж байна. За энгийн агуулга мөн механикчсан агуулга гэдэг энэ агуулгууд бол харьцангуй хөгжиж байгаа боловч манайх нөө төмс хүнсний ногоогоо хооронд нь хольж хадгалж байна. За энэ хольж хадгалж байгаагаас болж одоо нэг ногооноос нөгөө ногоондоо бол энэ хортон шавж бас дарахах өвчлөл ийм нэмэгдэх. Тэгээ энэ технологийн хадгалтын горим зөрчигдөх юу бол нийт массаараа бол их байна. Тэгэхээр мэргэжлийн хяналтын байгууллага бол яг одоо төмс хүнсний ногоо яг энэ жимсгэнтэй холбоотой гол 2 бомбт бол угаасаа Сүхбаатар замун үдгсэн 2 бомбтоор л импортоор орж иж байгаа. Энэ дээр бол манай одоо мэргэжлийн хяналтаас бол нэг 50 гаруй байцаагч бол өдөр тутам байнгын хяналт тавиа явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ дотоод хяналтын хувьд бол үндсэндээ бид нар энэ жилийн хувьд сая тандал судалгаа хийж үзлээ. Үндсэндээ 156 сумаас ингээд одоо дээж аваад үзэхэд бол энэ гарал үүслийн гэрчлэгээний хөтөлбөрт бол өнгөрсөн жилийнхаа хувьд арай сайжирсан байна. Өнгөрсөн жил нэг 30 гаруй хувьтай байсан бол энэ жил бол 56% болж дээшилсэн. Гарал үүслийг бол одоо бас хэрэглэх, энэ гарал үүслэхгүй бол бас хэрэглэж авахгүй байгаа юм хандлага байгаа учраас гарал үүслийн хөтлөлт бол харьцангуй сайжирч байна. Тэр яг үнэн хөтлөж гинөө. Энэ уусаа журмынхаа дагуу хөтлөгтэй явна да. За талбайн түүх гэж сая түүхийн дэвтэр гэж ярьж байгаа. Энэ ер нь бол их хамгийн чухал хэдэн байгаа. Тэнд одоо ямар төрлийн бодис хэрэглүү, хэдийн хугацаанд хурааж авуу, ямар одоо үр сортоор үрийг хэрэглэсэн гэдэг энэ бүхэн дээр бол бас талбайн түүхийн хөтөлтийн дэвтэр бол сая манай энэ төслийнхэн нүүбийн одоо байгууллагаас хэрэгжүүлэх төслүүд за энэ төрийн байгууллагуудаас явуулж байгаа хүрээнд бол 50 орчим хувь нь бол одоо энэ талбайн түүхийн дэвтэр 50 байна гэж сая энэ 156 сумын түвшинд аваад үзэхэд бол ийм харьцангуй сайн болсон байна. За тэгэхээр хөлийн мэргэжлийн хяналт гэж. За нарийн ногоонууд. За бид нар чинь бас юу салаад навч гээ зарим ногоонуудаа бол тарьж явах шиг байна. Жимсэж тарьж явах шиг байна. Гэхдээ жилийн 4 өдрөл тэрийг бас хэрэглэж чадахгүй. Тарьж чадахгүй. Хөлөмжийн аж ахуй хөгжиж байгаа боловч бас хангалттай биш байна л. Тэгэхээр одоо юу гэдгийг бид нар хамт амжиж ярьдаг ятад ногоо муу гэл. Ерөөс ятад ногоог хоригдчих болдгоо юм гэж ярьж байгаа шүү дээ. Одоо ингээд 100% төмс хүнсний ногооны хэрэгцээг хангаж та гэдэг мэдээ яваад байгаа шүү дээ. Гэтэл чи одоо саяны ярьж байгаагаар бол 100% байж чадахгүй нь шүү дээ. 6 сар хадгалаад тийг хадгалтын горим муу болчих юм бол дахиж шинэ төмс хүнсний ногоо хэрэглэхээс арга байхгүй. Тэгэхээр өмнөд хөршөөс ч юм уу хойноос ч юм оржихоос арга байхгүй. Ямар хяналт тавьдаг юм бэ? За мэргэжлийн хяналтын ерөнхий газар манай экспорт импорт хөлийн хоригдсэрийн хяналтын газар маань бол импортын өмнөх хяналт, импортлох үеийн хяналт гэдэг 2 хяналт хийж байгаа. Импортын өмнөх хяналт нь болохоор импортоор хүнсний ногоо жимсэх оруулж ирж байгаа аж ахуйн нэгжүүд бол манайхаас бол импортын мэдээлэл авч байгаа. Тэр импортын мэдээлэл авахд ямар шаардлага хангах ёстой юм бэ гэхээр за худалдаа авах гэрээг хийгдсэн байх ёстой. За тухайн оруулж ирж байгаа хүнсний бараа бүтээгдэхүүнийхээ гарал үүслийн гэрчилгээ эрх бүхий байгууллагын эрүүл мэндийн гэрчилгээ, шинжилгээнийх нь бичлэгээ тэр бүгдийг нь бид нар үндэслэж 6 сарын хугацаатай импортын мэдээлэл болгож байгаа. За бараа бүтээгдэхүүн ороод ирэх үед нь бол мэргэжлийн хяналтын хуудасаар бол эрсдэл суурилсан хяналтын хуудасаар бол манай хөлийн мэргэжлийн хяналтын байцаагч нар манай хяналт тавьж байгаа. За тэгээд жимс хүнсний ногоо орж ирэхэд бол шинжилгээт хяналт, бие түүжлэг, лабораторийн хяналтаа гэсэн ийм 3 зүйлийн хяналтыг бол тавьж явж байгаа л да. Манай лаборатори сайн уу? Хил дээр бол ерөнхийдөө бол манай лабораторийн түвшин бол харьцангуй сайн түвшинд бол явж байгаа. Сая бол Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр алтан буулаг бомб, замын үд бомб дээр бол иж бүрэн 20 цэрийн цогцлбор тийм байгууламж баригдаж байгаа. Тэрэндээ бол лабораторийн хүчин чадлыг бол сайжруулна гэсэн зорилттой явж байгаа. Мөн тэгээд захин
хяналтыг бол сайжруулах гэсэн тиймэрхүү зорилтуудтай явуулж байгаа. Тэгээд лабораторийн хяналтаар бол манайх бол 20 цэрийн хяналт, хортон шавж, өвчин байна уугүй гэдгийг үзэж байгаа. Мөн тэр пестицидийн үлдэгдэл, хүнд металл, хор судлалын шинжилгээнүүдийг л авч үзэж байгаа. Тэн дээрээ хэрэг заяа одоо эсэлттэй бүтээгдэхүүн байх юм бол буцаах юм уу, устгах. Нэг бол дотоод 20 цэртэй өвчин хортон шавж илэрх юм бол ариутгал халдварууд хийгдээд өөр зориултаар хүнсний биш малын тижэл ч юм уу тэр зориултаар бол оруулж ирж байгаа. Одоо манайх л амд амжаал ярихын нүд үнжих худал гэж үг байдаг. Гэхдээ тэгэл одоо нэг хятадч ерөөсөө л хэрэггүй газараа тарьсан тариагаал бидэнд төмс хүмсэнд бол оруулж ирдэг гэж шít. Химийн туршлага хийсэн газараа тэгдэг гэж шít. Эдгээр ч ерөөсөө өнгө оруулцдаг гэж шít. Янз бүрийн юм тарьждаг гэж шít. Тэгэл яриад байгаа. Энэ бол зүгээр маст гэж ойлгож зург үзэж байгаа хүмүүс тэгж л ойлгож байгаа. Тийм яриа газар авцсан учраас арайч тийм ногоог нь оруулж ирээд одоо бид нар чинь хэрэглээд байдаг юм байгаа үстэй гэж би асуумаар байгаа юм. Ерөнхийдөө л итгэмжлэгдсэн лабораторийн сорил шинжилгээний дүнгэл бид нар үнэлж ижил. Одоо тэр чанар муутай үгүйг нь бол ерөөсөө мэдэх ёстой л доо. Тэгээд итгэмжлэгдсэн лабораторийн сорилын дүнгээр манайх бол ерөөсөө тийм шаардлага хангахгүй бараа бүтээгдэхүүн бол ер нь хилээр бол оруулахгүй буцаах юм уу устгах харамжаа авч байгаа. Тэгэхээр тийм юм муутсан ярьсан тийм юм орж иж байгаа тохиолдол. Ер нь хоордоо. Одоо ямар юу гэдэг стандарт гэдэг ч юм уу нэг тийм босго ч юм уу тавьдаг юм бэ? Одоо энэ орж ирэх гэж байгаа Монгол хүнд та өгөх гэж байгаа бол ийм шаардлагыг хангасан байх ёстой. Монгол руу оруулж ирэх гэж байгаа бол төмс хүнсний ногоо жимсэн дээр тавхан ийм шаардлага хангасан ёстой гэж Монгол улсын ч гэдэг юм уу тийм үү? Янз бүрийн нэг тийм одоо стандарт шаардлага ч юм уу тийм босгоч гэдэг юм уу тийм зүйл байх уу? Энд дээр юу юм та манайх ч одоо энэ хөрш орнуудтайгаа бол энэ хөдөөж хүм бараа бүтээгдэхүүний протокол гэж тохирдог. За тэр протокол дээр одоо яг энэ ямар шаардлагууд тавих уу, ямар стандарт нийцсэн одоо хөдөөж хүм бараа бүтээгдэхүүнийг харилцсан импортоор оруулах уу гэдгээ мэргэжлийн хяналтын байгууллага, хятадын 20 цэрийн байгууллага, адил төсний байгууллагатай ингэж тохирч протоколоор явуулдаг. За түүний дараа бол бас энэ гэрчлэгээ тохирно гэж байгаа. За энэ дээрээ бол одоо ямар одоо англи сортын дээр юун дээр одоо ямар юу бичих ийм асуудал. Тэгэхээр ер нь бол хүнсний аюулгүй байдлыг ярихад бол бид нар ингээд нүдээр хараад гараар бариад ингэх бол маш хэцүү. Хүнсний аюулгүй байдлыг бол хэмжихэд бол хамгийн гол энэ юу нь бол лаборатори. Бид нар лабораторийн шинжилгээг үндэслэж тухайн бараа бүтээгдэхүүн чанартай аюултай эрсдлийн түвшин тийм байна гэдгийг бол бид нар одоо нэг харах зүг чигийг зааж байгаа юм чи бол лаборатори л байгаа шүү дээ. За дээрэс нь энэ ямарваа нэг одоо манай дотоодын болон импортоор орж байгаа бараа бүтээгдэхүүн дээр энэ бүртгэл бол одоо маш сайн байх хэрэгтэй. Өнөөдөр уул мөрийг мөрдөх одоо тухайн бүтээгдэхүүнээс аливаа нэгэн одоо хордлого эрсдэл гарлаа гэхэд тухайн бүтээгдэхүүн хаана яаж тээвэрлэгдэж ирсэн, хаанаас орж ирсэн, хэн гэдэг хүн хэдээнд оруулжсэн гэдэг ингээ уул мөрийг урагшлуулж ингээ мөрдөх энэ тогтолцоог бүрдүүлэх чиглэлээр бол одоо манай хөдөөж авах яам мэргэжлийн хяналтын байгууллагуудаас бол яг энэ уул мөрийг мөрдүүлэх чиглэлээр нэлээд ажлууд бол хийж байгаа. За энэ хүрээнд л одоо тэр дотоод хяналт гэдэг юмыг бол одоо сайжруулах шаардлагатай байна. Тэгэхээр л бүх одоо хяналтыг бол мэргэжлийн хяналт гэдэг юм уу энэ төрийн байгууллагууд одоо тавиад бүрэн болцоо байхгүй. Хэрэглэгч өөртөө бол одоо энэ хүнсний аюулгүй байдлыг хангах чиглэлээр өөрийн гэсэн хяналтаан тавьдаг, сонголтоон зөв хийдэг, хугацаагаа үздэг, шаардлагатай бол лабораторийн бичгийн бас нэхэх юм бүрэн эрхтэй. Сая одоо хэрэглэгчний эрхийг хамгаалах том зөвлөгөөн боллоо тий. Ер нь бол хэрэглэгч энэ одоо том үндсэн эрхүүдээ эдэлж одоо тухайн сонголт хүнсний бүтээгдэхүүний сонголтоо хэрэгжилж хэрэглээнийхаа төвшөнд аваачаад чанар аюулгүй байдлыг алдагдуулахгүй хэрэглэх гэдэг асуудал бас өөрийнх нь асуудал болж байна. Тэгэхээр хүнсний аюулгүй байдал дээр ямарваа нэг юмыг хэтрүүлэн хэрэглэх юм уу те буруу хадгалахад бүгд л эргэл эрсдэл үүсгдэг. Одоо импортын хүнсний ногоо нарийн ногоон дээр бол юу гэдгийг лангуун дээр тавиад зараад хэрэглэгчийн гэрт орж ирээд хоол хийж байгаа нэг хэсэг байна шүү дээ. Гэтэл бид нэр одоо юу гэдэг үйлчлэгээний салбар маань хөгжсөн. Ресторануудаар орж байгаа. Хятад, Солонгос, Европ өөр юу ч гэдгийг янз бүрийн хоолны ресторанууд. Тэд нар чинь маасаараа зарагдахгүй мөртлөө ресторануудаа гэдэг ч юм уу сүлжээ ресторанууд дээр бол бас импортоор орж ирж байгаа зүйлүүд байгаа шүү дээ. Одоо загсаа сахуулаад, далайн гаралтай бүтээгдэхүүнээ сахуулаад орж ирж байгаа. Тэрэн дээр нь бас ямар хяналт тавих вэ? Ер нь л аж ахуйн нэгжүүд ер нь оруулж байгаа бараа бүтээгдэхүүн дээр яг л ижил хяналт тавьж байгаа л да. Ер нь одоо энэ энтхэг ресторанууд ч байт юм уу? Одоо энийг
солонгос ресторанч байт юм уу те. Ер нь бүх бараа бүтээгдэхүүнүүдээ сайн чанартай бүтээгдэхүүнүүдээ Монголд ер нь олдохгүй байгаа тиймэрхүү жимсхэн байт юм уу. Хүнсний ногоо байт юм. Тэр бүл толгоныгоо өөрийнхөө нутгаас авчрах тийм сонирхолтой байдаг. Яг тэрэн дээр манай түрүүний ярьсан тэр манай жимс ногоо бол яг их хэрэгсэлтэй бараа бүтээгдэхүүндээ ангиллагдтiin. Тийм учраас манайх бичиг баримтын хяналт, бие түүслэг, лабораторийн хяналтыг бол яг л давхар тавигдаад яг л тэр дарааллын дагуу хяналтанд ороод орж иж байгаа. Энэ дээр нэг юм нэмээ хэлчихэд 2013 онд хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн. Энэ хуулиар бол үйлдвэрлэгч одоо тухайлах юм бол өнөөдрийн бидний яриад байгаа хүнсний ногоо тариалж байгаа хүмүүс өөрсдөө тэр тариалсан нийтийн хэрэгцээнд бүтээгдэхүүн нийлүүлж байгаа бол тэрэндээ дотоод хяналтаа хэрэгжүүлж үүрэг хариуцлагаа хүлээж авах хэрэгтэй. Яагаад тэгэхээр зэрэг бид нар ч одоо хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуй болохоор зэрэг хүнс үйлдвэрлэлээс бол салгаж авч үзэж болохгүй. Энэ бол яг хүнсний одоо сүлжээний гинжин сүлжээний анхан шатны үе шат байгаа юм. Тэгээ анхан шатны үйлдвэрлэл эрхэлж байгаа ногоож тариаланчд маань үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийхээ эрүүл аюулгүй байдлыг бол өөртөө хариуцах хэрэгтэй. Сая бол ярьсан шүү дээ, дотоод хяналтаа хэрэгжүүлж явах хэрэгтэй. Ямар нэгэн хордлого эрсэл ч юм уу тэр тухайн одоо тариаланчийн тарж үйлдвэрлэсэн ногооноос ямар нэгэн асуудал гарах юм бол эргээд тэр бүртгэл саяны тэр уул мөрийг мөшөх бүртгэл тэр юм байх юм бол хариуцлага тооцох боломжтой болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тариаланч хүн одоо хүнсний үйлдвэрлэл эрхлэгч, анхан шатны үйлдвэрлэл эрхлэгч бөгөөд одоо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийхээ эрүүл аюулгүй байдлыг бол өөрөө хариуцна. Мэргэжлийн хяналт болохоор зэрэг сая яриад байна. Эрсдэл цуурсан хяналтыг хийж байгаа. Тэгээд тэр эрсдэлтийнхээ ангиллаар бол төлгөөд бус хяналтууд яваад байгаа байхгүй. Тэгэхээр илүү нөгөө нэг талаасаа бол тариаланч хүн, үйлдвэрлэгч хүн өөрөө одоо хяналтаа хэрэгжүүлнэ. Нөгөө талаасаа хэрэглэгч бол бас хяналтаа хэрэгжүүлж явах хэрэгтэй. Ингэж одоо талаасаа оролцож ийж хүнсний аюулгүй байдал, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдал бол одоо жишээл би мэргэжлийн хяналтаас асуумаар байгаа. Монголд ургадгүй одоо ногоо бай гэж бодъё л доо. Монголд байхгүй бүтээгдэхүүнийг яаж шинжилэх юм бэ гэж. Яаж шинжилдэг вэ гэж. Одоо юу гэдэг далайн гаралтай бүтээгдэхүүн байлаа гэж бодъё л доо. Гэтэл одоо юу гэдэг Монголд ургадгүй одоо замаг мамагч гэдэг юм өөр тийм бүтээгдэхүүн байлаа гэхэд тэрийг ямар аргачлалаар яаж шалгаж тогтоод юм бэ? Тийм боломж мэдээж байгаа бах тийм үү? Байгаа л да. Ерөнхийдөө бол одоо энэ манай лабораторийн төвшөнд бол хоёр төрлийн шинжилгээг бол хийж байгаа. За нэг нь бол одоо яалтчгүй чанарын шинжилгээнүүд бол хийгдэж байгаа. Стандартын шаардлага хангаж байна. Нөгөө хоёр дахь шинжилгээ нь бол аюулгүй үзүүлэлтүүд байгаа. За энд бол хүнд металлын асуудал. За тэр бисцид химийн бодисны асуудал. Ер нь бол энэ үлдэгдлийг хянах үндэсний хөтөлбөрийг бол боловсруулахаар бол энэ засгийн газар бол зорилт тавьсан байгаа. Энэ ажил бас жоохон удаашралтай явж байгаа. Энэ болохоор хүнсний бүтээгдэхүүнд ер нь хүний бие ч гэсэн одоо энэ хүнд металл, химийн бүтээгдэхүүний одоо энэ үлдэгдэл ямар хөө төвшөнд байгаа гэдгийг бол үндэсний хэмжээний том хөтөлбөртэй байх хэрэгтэй Монгол улс. Манай улсаас одоо бараа бүтээгдэхүүн экспортлоход бол гадны орнууд бол хамгийн түрүүнд асуудаг юм бол энэ үлдэгдлийг хянах үндэсний хөтөлбөр байна уу? За эндээ одоо ямар бараа бүтээгдэхүүнүүдийг яаж хянаж гэнэ вэ гэдэг асуудал. За маханд бол эмийн үлдэгдэл вакциныхаа асуудлыг яригдана те. За энэ ургамал дээр мөн адилхан одоо энэ пестицидийн асуудал, тэгээ бусад химийн бодисны агуулгууд. Тэгэхээр энэ болгоныг бол үүсгэхэд бол манай лабораторийн чадамж бол зарим бараан дээр бол өөрөө чи хэлдгээр тэр далайн гаралтай юун дээр бол бас аргачлал дутагдах юмуд бол гардаг. Харин пестицидийн үлдэгдэл ингээд одоо манай хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лаборатори гэж байгаа л да. Үндсэндээ өнөөдрийн байдлаар энэ газар тариалгын чиглэлд бол энэ пестицидыг бол 125 нэр төрлийн пестицидыг бол шинжлэх боломжтой. Гэхдээ тэрний нөгөө зардал нь өөрөө их өндөр байдаг. Нэг одоо нэг төрлийн пестицидыг нэг дээжин дээр ингээ үүсгэтэл үндсэндээ 40-50 мянга орчим төгрөгийн зардал гарч байгаа шүү дээ. Үүнээсээ болоод бас их олон дээжийг бас энэ улсын хэмжээнд ингээд хамруулахад бол өртөг өндөртэй. Хоёрдугаар зарим одоо нэр төрлийн пестицидийн үн дээр бас энэ аргачлалын хувьд бас жоохон зарим нэг зөрөх асуудал байдаг. Тэгээ энэ дээр бас анхаарах зайлшгүй юм шаардлага байна. Хичнээн улсаас одоо энэ ийм төмөс хүнсний ногоо бусад одоо ийм хүнсний бүтээгдэхүүнийг импортлт юм байна. За ер нь 10-аад улс байгаа да. Тэгээд төмс хүнсний ногоо бол нэг жилдээ нэг дунджаар нэг 30 мянга орчим импортоор орж иж байгаа шүү. Жимсний 20 мянга орчим
тонн. Тэг импортоор орж иж байгаа шүү. Сая сүүлийн 3 жилийн судалгаагаар бол ер нь дундчилж байгаа хот тийм. Байдлын одоо хамгийн чухал нэг хэсэг бол үйлдвэрлэлийн явцад одоо үүсэх боломжтой эрслээс үүснэ гэсэн байгаа. Энэ юутай холбоотой гэхээр химийн бордооны хэрэглээтэй холбоотой, ургамал хамгаалах бэлтгэлтэй холбоотой гэсэн үг. Тэгээ сая энэ лабораторийн шинжилгээний одоо асуудал бол тэр энэ үнэхээр аюулгүй хүнс байна гэдгийг нотлох яа харахгүй ганц хэрэгсэл мөн. За энэ нэгдүгээрт би нэг яагаад ярьж байгаа вэ гэхээр сая ярьж байсан ингээд өөр улсаас янз бүрийн одоо бүтээтгүүнүүд орж ирж байхад та нар ингээд бүгдийн нэг аргаар хийгээд байдаг юм уу гэх тийм ээ. Мэдээж энийг судалдаг олон улсад бүр дотчихсон стандарт аргууд байгаа. За энэ дээр Монголд ганц нэг дутагдaltaй юм нь одоо юу байдаг вэ гэхээр ийм урвалжийн ханганы хэлэлт шүү дээ. Судалгааны төвшинч одоо энэ хянан баталгаажуулж байгаа лабораторийн төвшинч нэгдсэн системд улс бол тодорхой төсвийг тавьж энийг маш их одоо зорилттойгоор хэрэгжүүлэх юм бол бид нэр үндэсний үйлдвэрлэлч эсвэл импортоор орж байгаа бүтээгдэхүүний аюулгүй байдлын одоо үзүүлэлтийг хянаад олон нийтэд дийлгэх боломжтой. За энэ дээр бол манай Монгол улсын төсөв бол маш бага мөнгө тавьдаг байх гэж бодож байна. Яг нь гэхээр судалгааны төвшин ч юм байдаг, мэдээж шанал шалгалтын төвшин ч юм байгаа гэж холбоотой гэж бодож байна. За дараагийн нэг юм бид нэр үнэхээр аюулгүй хүнс үйлдвэрлэж байна уу гэдгийг юугаар одоо бид нэр энэ нөхцөлийг бүрдүүлэх боломжтой вэ гэхээр ерөөсөө үйлдвэрлэж хүний өөрийнх нь хандлага энэ дэр. Жишээлбэл тэр бордоо хэрэглэх гэдгээ мэдж байгаа. Энийг би яаж хэрэглэх вэ? Яавал би өөртөө аюулгүй тэр байгаль орчинд аюулгүйгээр энэ үйлдвэрлэлийг эрхлэх боломжтой вэ? За уран хамгаалах бодисыг хэрэглээ гэхэд яг л тэр борлуулагчийн зөвлөснөөр өөр хэлбэл тэр үйлдвэрлэгчээс гаргаж байгаа тэр шошгын одоо зааврын дагуу эрсдэлгүй хэрэгэл сурах. Энэ хандлагыг хэвшүүлчих юм бол Монгол улсад үнэхээр тэр пестицидийн үлдэгдлээс одоо үүсэх эрсдэл, аюулгүй одоо аюултай хүнс үйлдвэрлэлээ гэдэг айдас бол алга болно гэж би бол одоо судлаач хүний хувьд боддгийн. Тэгэхээр энэ хандлагыг бид нэр үйлдвэрлэгчтэй хэвшүүлэхийн тулд тэр одоо сургалтуудыг түрүү ярьж байсан хөдөө аж ахуй зохицол дадлын үнэхээр нэг чухал хэсэг бол яг үйлдвэрлэж байгаа хүмүүсийн хандлагыг яг зөв чиглүүлж яг хэвшүүлэх юм бол бид нэр бас одоо найдвартай эрүүл орчинд бас сайхан ногоо оруулаад идэх боломжтой. Түрүүний ингийн хамгаалалтын даргын ярьсан дээр би нэг зүйлийг нэмж тодруулж байна. Хэллээ тэр аюулгүй байдлыг хангахын тулд пестицидийн үлдэгдэл тодорхойлоход тийм ээ шинжилгээний үн өртөг өндөр байдгаа гэж. Тэгэхээр бусад улс орнуудад энэ асуудлыг яаж шийдэж гэнэ вэ гэхээр хоёр үе шаттай шинжилгээ хийдэг. Энэ жил манай төсөл Тайланд улсаас төргөн онцлогооны пестицидийн үлдэгдлийг төргөн онцлогооны аргаар тодорхойлдог ийм одоо уруулж бодисыг оруулж ирсэн. Намрын ногоо өдрүүдээр түрүүн хэлсэн энийг эхлээд энэ энгийн аргаараа тодорхойлсон. Энэ энгийн аргын үн өртөг бол нэг дээжинд бол $1-2 буюу 2-3 мянган төгрөгийн дотор багтаж байгаа. Энэ тодорхойлохдоо яг угаар 3 төвшингээр тодорхойлж өгнө. Тодорхой бүлгийн энэ ургамал хамгааллын бодисыг нэг бол огт хэрэглээгүй байна. Хэрэгэлсэн чинь нөгөө зөвшөөрөгдөх дээд хэмжээндээ байна. Энэ бол зөвшөөрөгдөх хэмжээнээс хэтэрсэн байна гэсэн 3 зүйлээр гаргаж ирдэг. Ингээд эхний 2 шинжилгээний дүнгээр гарсныг бол зах зээл шууд гаргадаг. 3 дахь дүн дээр одоо тэр өнгөний хуулиар гаргадаг. Гараад ирэх юм бол тэрийг нарийн лабораторийн шинжилгээнд өгөөд тэгээд тодорхойлолтын эзэслээд тэр бүтээгдэхүүн зах зээлд гаргахгүй байх энэ аргыг хэрэгэлдэг. Одоо ингээд жишээлбэл хүмүүс зарж байгаа хүн чинь ингээд 2-3 машин татчихсан байж таараа мэдээ шуудаалаад. Эсвэл задгаа гаргачих гэдэг юм. Тэд одоо нэг машинаас нь нэг ширхэг авч шинжлэх юм уу? Шуудаа бүрээс нь дээж авч шинжлэх юм уу? Чинь бас хэцүү үстэй. Тэгээ одоо юу гэдэг янз бүрийн юмудаа ингээд дотор нь холилдсон байхыг үгүйсэхгүй жишээлбэл. Стандартаар авах дээжээс юунаас дээж авах стандарт гэж байгаа. Тодорхой хэмжээний одоо нэг 2 тонноос ч юм уу 5 тонноос тэдэн дээж авна гэд байж байгаа. Тэрэн дээрээ л тэр зарчмаар аваа явж байгаа. Тэгэхээр төмс хүнсний ногоон дээр өөр нэг энэ чанар аюулгүй байдал дээр нэг хамгийн гол чухал юм бол бид нар аюулгүй байдлын үзүүлэлт үзэхээсээ гадна чанарыг яаж одоо алдагдуулахгүй хэрэглэгч төрөх вэ гэдэг асуудал байгаа. Зойронд гормын дагуу хадгалах нэг өөр, лангуун дээр ирээд хэд хоног байх вэ гэдэг асуудал байгаа. Ногоо болгон өөрийнхөө төрлөөс хамаараад лангуун дээр байх хугацаа, чанараа алдахгүй байх хугацаа гэж тусдаа байдаг. Тухайлбал одоо амтад үнэрт ногоо, навчт ногоонууд гэхэд шинээр авчираад 2 хоног дотор борлуулаад дуусгах ёстой байдаг. Гэтэл манжин ловын төмөс бол нэг 5-7 хоногт бол лангуун дээр байхад бол чанар харилцангуй алдагдах нь бага байх жишээтэй. Тэгэхээр энэ асуудлыг аягүй сайн үзэхгүй бол төрөний импортын бараан дээр гол асуудал яадаг вэ гэхээр хятадаас Ирэн дээрээс манай руу одоо орж ирэхэд хамгийн багадаа хил гайл тээвэрлэлт гэдээ үзэхэд бол нэг 3 хоног бүр хамгийн түрүү орж ирэхэд 3-4 хоног зарцуулна.
Энэ хооронд нөгөө түргэн мууддаг навчид үнэрт ногооны чанар бол алидийн тээвэрлтийн явц алдагдаад ирдэг. Энэ дээрээд шууд улаан лангуун дээр очихоор бас ахаад нөгөөх нь одоо мууддаг. Энэ бүхнийг ингээд яах юм бол ерөөсөө үйлдвэрлэгчээс хэрэглэгч хүртэлх бүх үе шатанд энийг зөв зохистой хэмжээнд нь авч явж тухай бүрд нь үе шат болгон тохирсон стандартыг баримталж явахгүй болохгүй. За нэг юм. За түрүүн энэ асуудлуудтай холбоотой Монгол улсын засгийн газар хүнс хөдөлж хөнгөн үйлдвэрийн яамнаас энэ хүнсний аюулгүй байдалтай холбоотой яг бодит арга хэмжээнүүдийг энэ засгийн газрууд, үеийн засгийн газрууд юуг авч хэрэгжүүлээ гэдгийг бас хэлэх ёстой. Түрүүн та ярьж байгаа орхигдсон сортын тухай. Энэ дээр бол бид саяхан бол 2000 оны ихээр бид төмсний сорт байтугай төмсөл зөвхөн ярьдаг байсан. Үеийн засгийн газар Швейцарын хөгжлийн агентлагийн тусламжтайгаар Монгол төмс хөтөлбөрийг хэрэгжүүлээд өнөөдөр төмсний сортуудын тухай та ярьж байна. Ямар сортыг сонгох вэ гэдэг тухай ийм хөгжилд хүргэсэн. Харин одоо өнөөдөр манай ногоочд бүр бас мэдлэг нь бас дээшилж байгаа. Би тийм сортын төмсийг авъя гэж захиалдаг болсон. Тийм сортын хүнсний ногоо авъя гэдэг болсон. Швейцарын хөгжлийн агентлаг төмс хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүллээ гэж дүгнээд цаашдаа хүнсний ногооны одоо чанарыг нэмэгдүүлэх, хангамжийг нэмэгдүүлэх чиглэлээр Монгол ногоо нэртэй төсөл хэрэгжүүлж 2 дахь шатанд орж явж байгаа. Тэгэхээр энэ гадаад улсуудын тусламжтайгаар манай үндэсний эрдэмтэд тариаланчид амжилттай ажиллаж энэ сортуудыг гаргаж бий болж байгаа. Энэ сортуудын талаар манай төр мандах маань ярих баг. За дараагийн ээлжинд энэ дээр хадгалалтын талаар ярьсан байгаа. Тэгэхээр хүнсний бүтээгдэхүүн түүн дундаа төм хүнсний ногоог чанарыг нь алдагдуулахгүйгээр хадгалахад чанарын баталгаа хангасан зойрууд шаардлагатай юм аа. Монгол улсын үеийн засгийн газар зойрын хангамжийг нэмэгдүүлэхээр тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. Үндсэндээ Хатрын 3 дахь аягийн үндэсний хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн 2008 оны үеэс мөн нөгөө талдаа төм хүнснийхээ ногооны асуудлуудыг бас хаяхгүй тодорхой хэмжээнд аваад явсан. Тэр үеэс хүнсний ногооны зойрын хангамжийг нэмэгдүүлье гэдэг асуудлуудыг шатны бодлоготойгоор хэрэгжүүлж эхэлсэн юм байна. Тухайн үед зойрын хангамж улсын хэмжээнд 89 мянган тоннтой байсан юм а. Өнөөдөр энэ хөтөлбөрүүдийн үр дүнд 213 мянган тонн хүрсэн байгаа. Хэдэн хувийг хадгалж чадсан гэсэн үг? За одоогоор хүнсний ногоо хөтөлбөрийн хэмжээнд бид 297 мянган хүрэх гээд байгаа. Одоо энэ жилийн хурааж авсан ургацтай харьцуулах юм бол бид нэг 60 гаруй хувийг нь хадгалах хэмжээний зойртой байгаа. Гэхдээ зойртой байх нэг ондоо, чанартай зойртой байх бас нэг ондоо. Чанарын хувьд аваад үзэх юм бол бид өнөөдөр нэг 60 орчим хувь нь бас яг нэг сайн бас болж ийн гэсэн үнэлгээтэй бол 40 гаруй хувь нь бол чанарын шаардлага хангахгүй тийм хэмжээнд байгаа. Хувийн хуу улсын хуу? Бүгд хувийн зойр 1,000 тонн л улсын зойр бий, бусд нь бүгд хувийнх. Сэлэнг аймгийн Мандал суманд 2014 онд хүнс хөдөө аж ахуйн яамны хөрөнгө оруулалтаар байгуулсан 1000 тонны зойр ганцхан тэр л улсынх, төрийн өмчийг. Мандал сумын харьяанд байгаа. Бусад бүх зойр хувийн өмчийг байгаа. Цаашдаа бид зойрын хангамжийг нэмэгдүүлэхээр арга хэмжээнд явж байгаа. Бүгд найрамд Польш улсын засгийн газар хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр энэ жил зөвхөн Польшийн компаниуд оролцох нөхцөлтэй хязгаарлагдмал тендер зарласан боловч Польшийн компаниуд маань шаардлага хангасан тендер эрүүлээгүй цуслагдсан. Цаашдаа хамтын ажиллагааны гэрээ сонгогдвол ингээд энэ ажил үргэлжлэх байх. За хоёр дахь ээлжинд бид ногоочин болгон бүтээгдэхүүнээ тариалах, арчлах, тээвэрлэх, хадгалах, борлуулах бүх ажлыг хийх ёстой юм уу? Хөтөлбөрийн хуваарь гэж байдаг бол ногоочноо хийгээд, тээвэрчнээ хийгээд, хадгалагын аж ахуй борлуулах хийх тийм боломж байдгүй гэдэг асуудал. Гадаадын туршлагыг судалсан хөтөлбөрийн хуваарийн дагуу байдаг юм байна. Чаддаг ажлыг хийдэг юм байна. Тэгвэл энэ ажлыг хийгээд бид энэ зойрын хадгалтын аж ахуйг хөгжүүлэх дараагийн үе шат энэ засгийн газрын мөрөг хөтөлбөрт тусгацсан хадгалт борлуулалтын зохицбор төв сүлжээ байгуулъя гэдэг. Энэ дагуу логистик асуудал орж ирж байна. Одоо бол өмнө байгуулсан зойруудын нөгөө ашиглалтыг сайжруулах, борлуулалтын сүлжээнд хамруулт нэгдэж оруулахын тулд логистикийн центр төв байгуулахын тулд бид техник эдийн засгийн үндэслэлийг одоо боловсруулах ажил үргэлжилж байгаа. Энэ дээр бас гадаадын зөвлөгөөд хамтран ажиллана. Тэгээ энэ техник эдийн засгийн үндэслэл зураг төсөв бодиттой болсон үедээ бид хөрөнгө оруулалтыг нийслэлийн засаг даргын хамгийн газар хамтран ажиллаж байна. Нийслэлээс газрын заагаад байршлыг тогтоогоод өгсөн. Тэр байршил дээр зураг төсөв тооцоо бүгд хийгдэж байгаа. Тэгээ одоо ингээд ийм олон дамжлагтай болоод зааны газар энэ хадгалалтын байж, нэг газар нь тээвэрлэлтийн байж, нөгөөх нь одоо зарж борлуулалтын байж гэж үзье л да. Одоо Бүрэнбаатар миний
Гэтэл үнэн дээр өөрчлөлт орох юм биш үстэй гэдэг юм байхгүй юу? Одоо тэгэхээр энэ хөгжсөн орнуудын дуршилтаас аваад үзэхэд өнөөдөр манайд төмс хүнсний ногоо жимс ямар ч бүтээгдэхүүний хувьд борлуулах нь яаж явж байна вэ гэхээр зэрэг үйлдвэрлэгчийн үнийг аль болохоор бууруулж аваад дунд нь дамалт зардаг тийм систем явдаг юм байна. Хөгжсөн орнуудын дуршлаг яаж ийм вэхээр зэрэг үйлдвэрлэгчтэй дийлрүүд нь гэрээ байгуулчихад тэр үйлдвэрлэгчийн санд болгосон үнэн дээр нэмж дуудлага худалдаа хийгээд нэмсэн нэмүү ашгийг сая ногоочондоо хэдэн хувийг дундын шатанд хэдийг өгөх үү гэж ногоочны санал болгосон үнэн дээр нэмэх тухайдаа ярьдаг болохоос манайхан шиг буурлах тийм үнийн систем явдаг юм байна. Энд бас хэлэхэд бол өнөөдөр Монгол улс зах зээлийн систем төгжөөд 28 жил үндсэн хуулиа батлаад одоо ингээд ярьж байна шүү дээ. Гэтэл бид өнөөдөр худалдааны хуульгүй зах зээлээр яриад яваад байгаа шүү дээ. Тэгээ энэ дунд чинь нөгөөхөл бөөний борлуулалт, жижиглэнгийн борлуулалт, хөлийн худалдаа энэ асуудлууд маань хөндрөл учруулж байгаа нэг эрх зүйн үндэс гэж би ойлгодог. Нэг ийм зүйл байгаа юм. Ингээд төмс өөрийнхөө жишээн дээр л да. Төмс авах гэдэг хаанах жаргалантынхаа дутуул байна л дээ. Тэгээ дараа нь хаанахын борон нураа гэнэ хоёр газар төмс дээр идэв шиг. Монголоо. Зүсч өгөөл шар байна Монгол. Гэтэл таны ярьлаач та төмс чүчнээс орд тулцсан гэх. Тийм. Хэрэглэгч бид нар бас боловсралгүй байна. Мэдэхгүй байна. Зарж байгаа хүмүүс бас тэргээ таниулахгүй байна. Энд чинь та шардаг төмсийг чанаад болохгүй гэх юм билээ шүү мэддэг хүн. Чандаг төмсийг шараад болохгүй гэдэг байгаа байхгүй юу? Энэ хөгжсөн орнуудад орчин үеийн чиг хандлага бол хэрэглээний онцлог тохирсон сортууд гаргаад энийг супермаркетын сүлжээгээр ингээд борлуулдаг, сортынх нь нэрээр борлуулдаг системд орцсон. Ер нь бол манай энэ худалдааны систем өөрөө зах зээл худалдааны систем өөрөө хоцрогдоод байгаа юм. Тэгжээж бас аюулгүй байдал ярина шүү дээ. Мэдээж. Тэгэхээр ч бас арай өөр газар хадгалагддаг хүмүүс. Монгол төмс хөтөлбөрийн хүрээнд бол энэ сортуудыг аль хэдийн тодорхойлоо гаргацсан, шалгаруулад. Нийтдээ бол бид нар нэг 10-аад жилийн хугацаанд 70-80 сорт оруулж туршсан. Эндээсээ тэр шалсан төмсний шеподыг гэж одоо дэлхийд номер 1 сортыг бид нар шалгаруулчихлаа. Монгол орны нөхцөл ургаад ургацаа өгч чадаж байна. За энэ галаг의 сорт бол ерөнхий хэрэглээний сорт. Мөн одоо нухчны сорт гэдэг кварта гэдэг германы сортыг шалгаруулсан. Одоо тэгэхээр энэ сортыг хаана тариалуулад хэн авах вэ гэдэг асуудал байгаа байхгүй юу? Хэрэглэгч нар бол супермаркетаас энэ сортоор нь тавиулаад тодорхой өөр үнийн төвшөнд хэрэгцээтэй сортоо олж аваад хэрэглэх ёстой. Тэгээ одоо тариаланчид маань үйлдвэрүүд бас энийг захиалж авах ёстой байхгүй юу? Тариаланчид маань одоо төмсөн дээр шил таны ярьж байгаа тэр сортуудын алийг нэг тарьдээ. Хойлоод хамаагүй тарьж байна уу? Ер нь бол өнөөдөр ерөнхий хэрэглээний сорт одоо бид нар чинь энэ барсын чэнжүүдийн амар юм уу сортын бодлого хүртэл явах болчиход байна шүү дээ. Яагаад гэхээр хаан зардгүй гэхээр энэ барстай явчил зарна. Барсынхан өнөөдөр гала бол 500-аар авъя, өөр сорт бол 400-аар авъя гэл ингээл нөгөө сорт галагаас бусад сортуудыг хаагаад байгаа байхгүй юу? Гэхдээ гала бол сайн сорт. Гэхдээ ерөнхий хэрэглээний сорт. Цаана гэтэл одоо хүүхдийн хоол хүнсний байгууллагууд байж нухаш их шаардлага байж байгаа тийм ээ. Тэр шаарддаг чипс хийдэг жижиг үйлдвэрүүд бий болсон байж байна. Эдгээр бол захиалга өгөөд үйлдвэрлүүлэхэд манай ногоочд төмс тарьдаг улсууд бол энэ сортын үрэн байх юм бол тариалаад шууд нийлүүлэх боломж байна. Үрийн ч үржүүлж байгаа. Тэгээ нэг дэлгүүрийн худалдагчаас төмс авах гээд ороход энэ одоо ханахыг жаргалан технологи ханах л одоо бас нэр төрд нь халдсан хэрэг болох байдаг. Авахаар хурдан муучаад байдаг байхгүй юу? Тэгээ ийм төмс авдаг байхгүй гэж ярьжсэн байхгүй юу? Тэгэхээр энэ жижиглэнгийн өвдийн дэлгүүрийн худалдагч энэ худалдаалагчд бас энэ төмс хүнсний ногоо хадгалах, тээвэрлэх, худалдаалах соёлыг нэвтрүүлмээр юм шиг. Дээр нь хэрэглэгчд бас ийм соёлыг нэвтрүүлмээр юм шиг тийм үү? Тэгжээж одоо бид нар энэ аюулгүй байдал гэдэг чинь зохицоор нь ярина шүү дээ. Мэргэжлийн хэлтэг мөн шалгаад байгаа. Гэтэл та угны шалгасан сайн байна гэдэг зүйлийг импорторч бай, үйлдвэрлэсэн чинь орж ирээд тэр дэлгүүрийн лангуун дээр ямар орчинд яаж шалгагдаж байгааг мэддэхгүй. Нэг шуудаа цаана ингээд тавьчих чагаал тэгэл зараад байгаа шүү дээ. Энд чинь ийм байхгүй юу? Ерөнхийдөө одоо ингээд дэлгүүрээс хэрэглэгч аваад өөр бас нэг угаалгын нутагтаа ч юм уу тий хамт ингээд нэг торонд хийгээд хэрэглээнийхээ төвшөнд аюулгүй байдлаа бас алдагдах магадлал их өндөр шүү дээ. Тэгэхээр бол нөө хүнсний тухай хуулиар бол хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлыг харах тухай нөө үе шат болгон дээр нь хариуцлах ингээд тусдан зааглаад өгсөн юм аа. Тэгэхээр л одоо энэ тэр жаргалантын төмс гэхэд тэр тарьсан үн тэр тариалсан шатандаа л одоо аюулгүй байдлаа хангасан байх хэвээр. Дараа нь тэр тээвэрлж байгаа нөхөр тээврийнхаа шатанд. За худалдаж байгаа нөхөр нь худалдааныхаа төвшөнд. Хэрэглэгч бол гэртээ авцраад бас зөв хэрэглэх хэвээр.
Ер нь бол аливаа ямыг бол одоо зохистой, зөв зохистой хэрэглэх бүх дадлыг бол энэ хүнсний бүх сүлжээнд нь бий болгож иж аюулгүй байдал гэдэг чинь өөрөө зохицоор яригдана. За энэ ерөнхийдөө болж гэнэ үү гэдгийг нь бол одоо мэрэгжлийн хяналтын байгууллагын тандалт судалгаа хэлбэрээр ингэж ерөнхийд нь хяналт тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр хүн болгоны авж байгаа болгоныг одоо хянана гэж бол үндсэндээ байхгүй. Манай Монгол улсын хувьд бол дийлэнх цаг агаар нь өөрөө хуурай уур амьсгалтай. Гэтэл энэ хүнсний ногооны хадгалах орчны чигийн юу нь бол стандартаар өөрөө их өндөр. Одоо 70-аас 90 орчим чигшэлтэй, харьцангуй чигшэлтэй байж тэгээд дээрэс нь температурын нь орчин дээр 0-оос 2 градус байж иж энэ хүнсний ногоо бол зөв зохистой ингээ хадгалагдаж байна гэж үзэж байгаа. Гэтэл дээрэс нь чинь ингээ тээвэрлэлтийн шатанд за энэ хадгалтын хугацаа маш олон шатанд энэ хаягдлууд их гарч байна. За дээрэс нь манайх Монгол улс цаг агаараас болоод 2 удаа тарьж чаддгүйгээс болж бол 3 сарын хүнсний ногооны хангамж дутагддаг юм аа. Гişнээ илүү хангалттай тарьсан ч гэсэн одоо энэ нийлүүлэлт байгаль цаг агаарынхаа юунаас болоод бол 3-аас 4 сарын хүнсний ногооны хэрэглээ дутагддаг. Тийм учраас импортын хүнсний ногоо учраас хүнсний ногооны импортыг бол 100% бол хаахад бол болохгүй байгаа. За дээрэс нь бол манай улс одоо дэлхийн худалдааны байгууллагт дийсэж ороод одоо 21 жил болж байна. За энд бас хүлээсэн үүрэг байгаа. За дэлхийн худалдааны байгууллагын өмнө хүлээсэн үүргийнхаа дагуу бид хамгийн өндөр татварыг бол одоо энэ хүнсний ногоон дээр бол тавьсан байгаа шүү дээ. Төмсөн дээр ялангуяа тий 20%-аар тавьсан. Тэгэхээр энэ тарифын зохицуултын хувьд бол хийцэн байна. Хамгийн дээр. Тэгээд 100% бол хангадгүй юм биш яг ингээ үзүүл. Яг худалдаж авж байгаа худалдааныхаа тарьснараа ингээ тооцвол 100% болчихж байгаа. Илүүж болчихж байгаа. Гэтэл ингээ хэрэглээгээ үзэх юм бол 3 сар шин дутчих юм 100% биш л юм биш. Технологийнхоо ингээ юу технологи хормоор энэ хадгалах нөгөө зойрныхоо нөхцлөөс хамаарж байгаа. Түрүү хэлсэн яг тэр дутагддаг үед нь бол борнуул жаргалан тэгээд энэ нөгөө нөхөн зойрын төмс хадгалдаг улсууд эндээсээ гаргаж ирээд байгаа юм. Зарим төрлийн үнд сүлт ногоо одоо жишээлбэл ууван дээр ч гэсэн бас энэ асуудал хийгдэж байна. Тэгэхээр манай зойрууд бол их хвчлэн нөгөө өвлийн улиралд дулаан өгж хөлдөж хайрагдахгүй төлөө хадгалдаг байсан бол одоо сүүлийн үеийн автомат хоримтой зойрууд бол зөвхөн хүйтний улиралд биш дулааны улиралд ч гэсэн нөгөө 0-оос 3 градусынхаа тогтмол хэмээ барьж чаддаг ийм зойрууд бий болчихсон. Тэгэхээр энэ хэмжээгээр энэ бол тэгтээ бага байгаа. Хүчин чадал багтаамжийн хувьд бол ийм зойруудыг нэмээд байх юм бол бид нар яг тэр нөгөө зойрны хадгалтын хэмжээнд дутагддаг 5, 6, 7 сарын эхний хагасын одоо тэр дутагдах үеийг зойрны ногоогоор хангаж чадах юм бол бид нар үндсэн нэр төрлийн ногоогоор бол жилийн туршдаа хангаж боломж бол байна. Зойр нэмэх ёстой эсвэл үүдийг үлэмжээр тарих ёстой юу? Уг нь шинэ хүнс хэрэглэх ёстой үү? Удаан хадгалсан биш. Ногооны нэр төрлөөсөө хамаарж байна. Тэгэхээр бол бид нар одоо манжин лууван төмөс сонгон байцаа гэдэг энийг бол зойрныхаа хүчин чадлыг нэмэгдүүлжээ жилийн туршдаа хангадаг болно. Тарих боломжгүй юу? Өвөлдөө тарих боломжгүй хүлэмжгүй. Харин хүлэмжийг яагаад нэмэгдүүлэх ёстой вэ гэвэл бид нар бусад хүнсний ногоо гэхэд ер нь 40-од нэр төрлийн ногоо яригддаг шүү дээ. Тэгэхээр бид нар үндсэн нэр төрлийн ногоо гэдэг нь саяны нэг 7-8 нэр төрөл ороод байгаа. Цаана нь одоо бүх төрлийн тэр үнэлтэн амт навчт ногоонууд тийм ээ богино болцын ногоонууд энэ бүх ногоонуудыг бид нар хүлэмжээр тарьж байж одоо жилийн туршид хангах болно. Тийм учраас хүлэмжийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, зойрны багтаамж одоо хүчин чадал зориултыг сайжруулах гэдэг бол хоёулаа давхар хийгдэх ажил. Ингэж бид нар хангалттай сайжруулах. Энэ дэр ямар бодлого барьдээ яам. Өнгөрсөн 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар өвлийн хүлэмжийг хөгжүүлээгээд өвлийн хүлэмж эрхэлж байгаа иргэн аж ахуйн нэгжүүдийн шөнийн цахилгааны тарифыг тэглэхээр болж байгаа. Энэ бол өөрөө бас нэг хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх том арга хэмжээ. Цаашдаа өвлийн хүлэмжийг одоо нэмэгдүүлэх итвэх санаачлагыг хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлсэн юм арга хэмжээ болж байгаа. Яг нэг иргэдийн гэр ороолын иргэдийн цахилгааны тарифыг тэгэлдэг яг тийм хуваарийн дагуу тэгэлнэ. Тэгэхээр зэрэг энд бол үнэрт ногоо, амтд ногоо, навчт ногоо нөгөө импортоор орж ирээд байдаг тэр богино болцтой шинээр нь хэрэглэх ёстой ногоонуудыг бол бүгдийг тариалах боломж бүрдэж байна гэж ойлгох болно. Зойрын багтаамжийг нэмэгдүүлэх шаардлагатай. За Монголын улсдаа сая засгийн газраас баталсан хүнсний ногоо хөтөлбөрт төм хүнсний ногооны нийлбэр хэрэгцээ хүн ама бүрэн хангахад 350 мянган тонн хүргэх ёстой байна. Гэтэл эндээс бол бид нөхөр зойрын багтаамжийг 297,300 орчим мянган тонн хүргээд нэг 70 орчим хувиа бол хадгалаад за нэг 30 орчим хувийг нь бол нөгөө зуны тариалангаар гаргаад
өртийн тариалангаараа хангаадах тийм боломж бас бүрднэ гэж тооцож байгаа. Хураасан ногоо уулганыг шууд зориулах асуудал бас утоп шүү дээ. Шинэ гарсныгоо шууд борлуулад явдаг энэ асуудал эргэлт ингээд гарч байгаа. Хүнсний хөтөлбөр заасан хэмжээгээр 297 мянган тонн зоорыг хүргэнэ гэсэн зорилттой. Бас уран хамгааллын бодисын талаар түрүү ярьж байгаа хүндэд орхичлоо. Энэ бол ингээд бидний ярианаас ингээд тодорхой тоо хэмжээ зарчим дүрм зурм нь хэлэхгүй бол хэрэглэгчд маань нэг сансандаа уран хамгааллын бодис бордоо элдвэм оруулдгийн гэж ойлголт авчиж магадгүй. Тийм биш шүү. Жил болгон одоо Монгол улсад хэрэглэгдэх одоо химийн бодисын жагсаалтыг хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд, байгаль орчны сайд, эрүүл мэндийн сайд 3 сайдын тушаалаар баталдаг. Энэ оны бол батлагдсан ингээ мөрдөж байгаа. Тэнд чинь ямар төрлийн бодисыг хэдийн хэрийн хэмжээгээр орж ирэх вэ? Тоо хэмжээ. Тоо хэмжээгээр химийн бодисын найрлага бүгдийг загаад өгч. Тэгээд түүнийг хэрэглэх тэр арга тун ном нь хаана хэрэглэх үү гэдгээр мэдээллийн байгууллага нь ажиллаа явуулдаг. Тэгэхээр энэ дээр бол харин манай шат шатны мэрэгжлийн байгууллагууд тэнд ажиллаж байгаа төрийн албан хаагчид нөгөө салбарын төрийн бус байгууллагууд үүнийг сурталчилж ойлгож ажиллах хэрэгтэй. Тэгэхгүй бол ёстой хавтгаар зэм шиг ойлголт авчихвал хачин болно шүү дээ. Тийм байна. За та бидний ерөнхийдөө ярилцах цаг маань өндөрлж байна. Тэгээ юу бодогдсон вэ гэвэл хэрэглэгчд маань энэ төмс хүнсний ногооныхоо одоо хэрэглээний ихээ боловсролыг нэмэгдүүлэх хэрэгтэй юм. Тариаланчид маань бас одоо ядаж энэ сортоо ногоо авах гэж байгаа хүн дээ ийм төмс тэгж болдог ингэдэг гэдэг нь нарийн сайхан яриад өгчдөг байх хэрэгтэй юм. Тэгээд тэр юу гэдгийг гарал үүслэгээ бичгийг үзүүлээд итгэлзэл төрүүлэх хэрэгтэй юм. Дээр нь одоо юу гэдгийг төр засгаас энэ дутуу байгаа одоо сарыг хэрхэн яаж нөхөх вэ гэдгээ одоо тэр хөлөмжийн аж ахуйгаа нэмэгдүүлэх юм байна. Дээр нь зойрынхоо хүлцээг нэмэгдүүлэх юм байна. Тэгээд импортынхоо тэр лабораторийнхоо хүчин шалгыг нэмэгдүүлэх юм байна. Ингэвэл бас юу гэдгийг хүнсний аюулгүй бид бүхний ярьж байгаа хүнсний ногооны аюулгүй байдаг зүйл бол бас харьцангуй тэгсэндээ орж болох юм байна гэж. Гэхдээ муудаад бүр дампуурсан юм бол байхгүй юм байна. Сайжруулах, нэмэгдүүлэх зүйл бас байгаа юм байна гэж ойлголоо. Тэгээ хүрэлцээсэн та бүхэндээ баярлалаа. Ингээ хамтаа зөвсөж та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Түр баяртай.